Зөвл уламжлалтын эмч байгаа нь бусдаас хамгийн сонирхолтой. Амьдрал намаа ухаан ч өөрөө хамгийн гол онцлог нь нөгөө хүний бие хэл сэтгэлийг бүгдийг нь хамтдаа авч үздэг. Оюутан болсноос хойш яг 2 яруу найргийн тэмцээнд орсон. Тэгээ хоёулангаас нь шагналсан. Зүгээр л энэ үг хэн нэгэнд таалагдах болов, энэ үг эсвэл тэрэнд таалагдахгүй болов гэж юусоо хичээдэггүй. Тэгэл энэ чинь миний л бичсэн шүлэг. Зүудэнд ч уулзгааргүй хагцсан бүхнийхээ хариуг зөндөн үлдээчгээд би дуугүйхэн одлоо. За, сайн байна уу? Намайг Маралмаа гэдэг Отч манаран их сургуулийн 5 дугаар курс авъя та. Яруу найрыг сонирхдаг оюутнуудын хувьд болохоор чөлөө цэцгэлгээний дуулал, хос тогруу гэх мэт том уралдаан тэмцээнүүд болдог. Хамгийн сүүлд болохоор миний хос тогруу гэдэг яруу найргийн наадамд орсон. За тэгээд 3 дугаар байранд орсон. Манай сургууль Болорцээгийн багш байсан. Тэгээд Болорцээ багш зориул бичсэн нэг шүлэг уншаад. Тэгээд 3 дугаар байранд орсон да. Багш болгонд нэг өөрийн гэсэн онцлог байгаа шүү дээ. Тэгтээ Болорцээ багшийн нөгөө нэг юм хичээлээ зааж байгаа арга барил нь байж байгаа бүх юм ингээд харахад ингээд үнэхээр гоё санагдаад тэгээд ингээд бүр өөрөө ирэхгүй багштай зориул бичсэн шүлэг мөрөд байсан байхгүй. Тэгээд тэр шүлгээрээ би шагналсан да. Оюутан болсноос хойш яг 2 яруу найргийн тэмцээнд орсон. Тэгээ хоёулангаас нь шагналсан. Эхнийх нь болохоор нодлон жил чөлөө цэцгэлгээний дуулал гэдэг яруу найргийн наадам байсан. Тэрэнд 2 дугаар байранд орсон. Энэ жил хос тогрууд 3 дугаар байранд орсон. Яг оюутан болсноос хойш 2 тэмцээнд орсон. Надаа нэг тийм их хайрын шүлэг байхгүй. Нэг удаа зүгээр нөгөө манай хаягийнх нөгөө одоо зул ярьдаг байсан байхгүй. Тэгээд тэр зулыг хараа нэг удаа шүлэг бичсэн. 100 мянган оддын дундаас зураг шиг чамаагаа олж үзэх гээд зулын гэрэлд өөрөө үж өгсөн зоригт нэгэн ирвэхэ байх гэж хичээсэн юм. Яг нэг юм ирвэхэ ингээд нэг гэрэл мэрэлд ингээд яг нэг орой ингээд яг нэг тийм момент байдаг шүү дээ. Тэрэнд л харж байгаа биччихсэн шүү дээ. Зүгээр л энэ үг хэн нэгэнд таалагдах болов, энэ үг эсвэл тэрэнд таалагдахгүй болов гэж юусоо хичээдэггүй. Тэгэл энэ чинь миний л бичсэн шүлэг. Тэгэл хинт ч таалагдахгүй. Тэгэл болчихсон шүү дээ. Би нөгөө нэг юм мэдрэмж болон дурсамжиндаа айгүй хөтлөгдөж шүлэг бичдэг гэх юм уу. Миний шүлгийн нэг мөрөн дээр байдаг байхгүй юу? Утас шинээр нийтгэн амьдрал хөвгдөж тоглосон гэд. Тэгээд энэ надад айгүй дурсамжтай санагддаг. Намайг баг бах манай өвөө минь намайг өсгсөн. Тэгээд өвөө тэр юм ойдог хамгийн нарийнх утсыг ингээд өвөө нэг талаас нараад би нэг талаас нараад бид хоёр хамтдаа ингээд утас нийтгээд тэгээд тэр нийтгэсэн утсыг бүдүүн болгоод ингээд юм ойдог байсан байхгүй юу? Тэгээд тэр үйл явдал надад маш дурсамжтай санагддаг. Тэгээд яг тэр ингээд миний шүлгийн мөрөн дээр гарч ирсэн. Утас шинээр нийтгэж амьдрал хөвгдөж тоглосон. Би тэрийг уншчихгүй. Уруулын чинь хийг мэдрэх гэж гадаа зогсно. Урт ирчилсэн бодлоосоо чиний зангилааг олох гэж бид чинь. Угтаа чамаа гэсэн дурсамжаа тасдаж хайчгаад утас шинээр нийтгэн амьдрал хөөрдөж тоглосон. Даяанчийн гიშгсэн мөрөнд навчис уйлнам. Даарсан шувууны нүлэмсэнд ертөнц хөхөлснөм. Даан чинь бол мөчлөг тэнгэрийн дохоо дараа төрөлдөө яарсан. Сүнсний гатлгаа. Орчлонгийн аяллаа дуусгасан навцыг салхи тэврээд үднэ. Ой тойн шингэсэн гүнийг цаг хугацаа гэлэн. Зөө утсаар нэгсэн юм шиг амьдрал урссан ч зүүд нь сэмэрсэн юм шиг үүлийн уралцсан. Зэргэлдээ ертөнц рүү чиний зүг яваа. Зэлэлсэн олон шувуунд би бүгд ачигсан. Зүудэнд ч уулзгааргүй хагцсан бүхнийхээ хариуг зөндөн үлдээчгээд би дуугүйхэн одлоо. Хүн болгонд ингээд нэг мэдрэмж төрдөг штэ. Хүн болгонд байдаг мэдрэмжийг, хүн болгонд байгаа тэр дурсамжийг заримдаа илэрхийлж чадаагүй үед байдаг. Тэрийг болохоор яг ингээд хүн шүлгээр илэрхийлэх юм бол арай илүү төхөмж юм шиг өөрийгөө ойлгоход хүмүүст хэрэгтэй юм шиг санагддаг болохоор бичдэг тий. Миний ингээд нэг шүлгийн мөрүүдэд яг тийм нэг уламжлалт ангаах ухаан бид нар чи яг нэг бас сургуулийн оюутнуудаас арай өөр нэг юм буддын шашинтай илүү нэг юм ойрхон байгаа штэ. Яг тэр онцлогуд бас орж ирээд байдаг санагддаг. Зөвхөн уламжлалтын эмч байгаа нь бусдаас хамгийн сонирхолтой. Дээрээс нь байж болох хамгийн буянтай мэрэгжил шиг санагддаг байхгүй юу? Эмчийн мэрэгжил чинь дандаа ингээл цаг ямагт яг мэрэгжил болгоныг л яаж игээл буянд оруулж болно л доо. Гэхдээ бусд мэрэгжлээс илүү хамгийн номтойгоо ойрхон байж болдог. Хамгийн инэрэнгүй сайхан сэтгэлийг төрүүлдэг. Тэр хүний зүрхэнд байгаа нэн жасрлын сэтгэлийг хамгийн сайн байж болохоор төрүүлдэг газар юм шиг санагддаг. 9 сарын 1-ний сургуулиуд чинь ингээл цөмөрөө ингээл би бинтгээ танилцал намайг тэр гэдэг намайг энэ гэдэг гэл цөмөрөө танилцаад ингээд салаа явж байгаа штэ. Манай сургууль бол тийм юм байгаагүй. 9 сарын 1-нд төв төлний ингээ 30 үсгээ үзээд за бүгдээрээ үсгээ цээжлээд ирээрээ нэг үсгээ нэг нүүр бичээрээ гэл тэгэл ийм байдаг юм багтаа гэж. Гэтэ гоёсан. Амьдрал намаа ухаан ч өөрөө хамгийн гол онцлог нь хүний бие хэл сэтгэлийг бүгдийг нь хамтдаа авч үздэг. Тэгтэл би өөр уламжлал намаа ухааны хэмжээнд би нэг хүний өвчнийг нэмжлэхээс гадна тэр хүний сэтгэлийг нь ч гэсэн давхар нэмжлэх хэрэгтэй. За тэгэл ингээл одоо бид хоёрын хооронд үлийн үр жигтэн байрлал юу байдгийг тэр бүхнийг л хамарч үздэг болохоор маш онцлогтой санагддаг.
маш олон давуу талтай.